хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол Улсын урт хугацааны хөгжлийн бодлого алсын хараа 2050 Монгол Улсыг 2021-25 онд хөгжүүлэх 5 жилийн үндсэн чиглэл Монгол Улсын засгийн газрын 2024 оны үйл ажиллагааны хөтөлбөрт техник технологийн дэвшил, ногоон хөгжил, насан туршийн суралцахуйд суурилсан мэрэгжлийн боловсрол, сургалтыг хөгжүүлэх, мэрэгжлийн түвшний хүрээг төлөвшүүлэх, багш хүний нөөцийг бэлтгэх, мэрэгшүүлэх, тэгш хүртээмжтэй сургалтын орчин бүрдүүлэх, цахим болон зайн сургалтыг өргөжүүлэх, мэрэгжлийн боловсрол сургалтын байгууллагыг төрөлжүүлж, хөтөлбөрийн зах зээлийн эрэлт хэрэгцээнд бүрэн нийцүүлэх, мэрэгжлийн боловсрол сургалтын шин хотгон, салбар дундын дадлагын бааз байгуулж, санхүүгийн бие даасан байдлыг хангах зорилтуудыг тусгасан. ЮНЕСКО-гоос 2019 онд хийсэн Монгол Улсын мэрэгжлийн боловсрол сургалтын салбарын бодлогын тойм шинжилгээний тайланд мэрэгжлийн боловсрол сургалтын удирдлага, засаглал, санхүүгийн тогтолцоог оновчтой болгох, менежментийн үр нөлөөг дээшлүүлэх, сургалтын уян хатан хэлбэр бүхий насан туршийн суралцахуйд хөтөлмөрийн зах зээлтэй нийцүүлэх зэрэг зөвлөмжийг өгсөн. Төрийн бодлого зорилтууд хэрэгцээ шаардлагад тулгуурлан хууль тогтоомжийн тухай хуулийн дагуу мэрэгжлийн боловсрол сургалтын тухай хуулийн шинжилсэн найрлагын төслийн үзэл баримтлалд нийцүүлэн энэхүү хуулийн төслийг боловсруллаа. Хуулийн төсөлд мэрэгжлийн боловсрол сургалтын зорилгыг иргэний авьяас сонирхол хөдөлмөр эрхлэг хэрэгцээнд тулгуурлан шинжлэх ухаан, технологийн хөгжил, боловсролын үндсэн зарчим, олон улсын нийтлэг жишиг хандлагад нийцүүлэн мэрэгжлийн ур чадвар, мэрэгжлийн болон техникийн боловсролыг эзэмшүүлэх, мэрэгшүүлэх, хөдөлмөрийн соёлыг төлөвшүүлэх гэж томьёолсон. Мэрэгжлийн боловсрол сургалтын бодлого үйл ажиллагаанд баримтлах зарчмыг иргэнд тэгш хүртээмжтэй байх, насан туршийн суралцахуйг дэмжих, эдийн засгийн өсөлт хөдөлмөрийн эрэлтийг дэмжих, нээлттэй тогтвортой уян хатан байх, нийгмийн түншлэлд суурлах гэж тодорхойлсон. Хуулийн төслийн гол шинэлэг заалтуудын талаар товчхон танилцуулахад иргэн насан туршдаа суралцах, ур чадвар эзэмших, мэрэгжил эзэмших, мэрэгших, хөдөлмөр эрхлэх боломжийг нэмэгдүүлэхийн тулд мэрэгжлийн боловсрол сургалтын мэрэгжлийн түвшний хүрээг боловсронгуй болгох, мэрэгшүүлэх механизмыг бүрдүүлэхэд тусгасан олон улсын болон үндэсний стандарт, за үндэсний мэрэгжлийн түвшин бүрд нийцсэн сургалтын уян хатан хөтөлбөрийг сургалтын байгууллага ажил олгогчийн оролцоотойгоор боловсруулах, гадаад дотоодын хамтарсан хөтөлбөр хэрэгжүүлэх, өрсөлдөх чадварыг нэмэгдүүлэх боломжийг бий болгоно. Багш хүний нөөцийн тасралтгүй хөгжлийг дэмжих, багш бэлтгэх тогтолцоо бүрдүүлэх замаар багшаа чадваржуулж, сургалтын чанарыг ахиулна. Мэрэгжлийн боловсрол сургалтын стандартын хэрэгжилтийг хангах чанарын баталгаажуулалт хяналт үнэлгээний цогц системийг бий болгоно. Мэрэгжлийн боловсрол сургалтын байгууллагыг ур чадварын сургалтын төв, мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төв, политехник коллеж гэсэн хэв шинжтэй байхаар тусгасан. Энэ бол өнөөдөр олон улсад тогтож төлөвшсөн нийтлэг жишиг юм. Сургалтын байгууллагын бие даасан байдлыг хангах чанар, үр дүн гүйцэтгэлд суурилсан санхүүжилтийн шин тогтолцоог нэвтрүүлэх, мэрэгжлийн өөрийн өртөгт суурилсан нэг суралцагчид ногдох хувьсах зардлын аргаар санхүүжих, өөрийн орлогоо захиран зарцуулах шин зохицуулалтыг тусгасан чанарын дэвшил гаргахад чухал нөлөөтэй гэж үзэж байна. Төр ажил олгогч гишүүдийн оролцоог хангасан үндэсний зөвлөл нь нийгмийн түншлэлийг манлайлж ажиллана. Мэрэгжлийн боловсрол сургалтын талаарх төрийн бодлого, хуулийн хэрэгжилтийг хариуцах, төр хувийн хөвшлийн түншлэл, салбар дундын зохицуулалт, уялдаа холбоог хангах, чанар үр дүн гүйцэтгэлийн хяналт тавих үндсэн чиг үүрэг бүхий засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг мэрэгжлийн боловсрол сургалтын ерөнхий газар байгуулагдаж ажиллахаар зохицуулсан. Хуулийн төсөл батлагдсанаар Монгол Улсын хөгжлийн бодлого олон улсын жишигт нийцсэн иргэн насан туршдаа суралцах, мэрэгжил эзэмших, мэрэгших бүхий л боломжуудыг дэмжсэн мэрэгжлийн боловсрол сургалтын шин тогтолцоо бүртнэ. Хөдөлмөрийн зах зээлийн эрэлт ажил олгогчийн шаардлагыг хангасан мэрэгжлийн өндөр ур чадвартай, хөдөлмөрийн болон харилцааны соёлтой, үндэсний мэрэгжилтэй ажилтан бэлтгэхэд чанарын өөрчлөлт гарч, хөдөлмөр эрхлэлд нэмэгдэж, ажилгүйдэл ядуурал буурч, эдийн засгийн өсөлтөд эерэг нөлөө үзүүлэх, халамжаас хөдөлмөр шилжих бодлого хэрэгжих суурь нөхцөл бүрднэ гэж үзэж байна. Улсын их хурлын дарга эрхэм гишүүдээ, та бүхэн мэрэгжлийн боловсрол сургалтын тухай хуулийн шинжилсэн найрлагын үзэл баримтлалыг улсын их хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцүүлж дэмжихийг хүсье. Баярлалаа.